Даргтурайн, хүн ба архитурчуудын холбоо, амар байна уу? Би Даргтурайн байна. Та бүхэнтэй холбогдохдоо таатай байна. Бид энэхүү дамжуулалтыг хүлээж авдаг хүмүүстэй холбоо байгуулах гэж байна. Бид үүнийг нэлээн бодож тунгааж хийж байна. Учир нь та бүхнийг өөрсдийн оддын системийн эрчимтэй илүү танил болгохыг бид хүсэж байна. Бид архитурчууд мөн физик бус биетэй. Гэхдээ мөн энэ дамжуулалтаар эрчмээ илгээдэг физик биетэй архитурчууд бас бий. Нэг л зүйл байдаггүйг та харж байна. Бид та нартай мэдээлэл зөвхөн хуваалцдаггүй. Бид та бүхнийг холбоонд бас бэлтгэж байдаг юм. Одоогоор өөр оддын системүүдийн биетүүд та бүхэнтэй олон янзын дамжуулалтаар дамжин холбогдож, ижилхэн зүйлүүд хийж байна. Фейрыг байгалийн орчнол дамжуулдаг хүмүүс фейртэй харилцах холбоонд бэлэн болгож байдаг гэх мэт, бид архитурчууд болон хүмүүс биеэр уулзах холбоонд хамтдаа ирэхийг гэрчлэхдээ баяртай байх болно. Зарим нь физик архитурчуудтай холбоог аль хэдийн тогтоосон байгаа. Бид хүмүүсийг архитурчуудтай анх удаа уулзахыг санал болгохоор энд ирээд байгаа юм биш, харин манай жижиг оддын системээс ирсэн дөрвөн хэмжээстийн биетүүд орчнолуудтай нээлттэй бүрэн холбоог хийхэд та бүхнийг бэлтгэж байгаа юм. Бидний энд хэлж байгаа зүйлийн цар хэмжээг авч үзвэл, та өөр зүйл хийж байхдаа, сонсож юм уу уншиж байхдаа ч дүгнэлтэд хүрэх нь гарцаагүй. Та хүлээж авахдаа идэвхгүй биш байна. Та бүхэн бидэнтэй уулзахаар өөрсдийн уулзалт давтамжаа идэвхтэйгээр өсгөж байна. Энэ дамжуулалт бол та нарт мэдэгдэх цорын ганц арга зам юм. Энэ дамжуулалтад холбоотой эрчмийг хүлээж авахдаа та бүхэн сайн ажиллаж байна. Хүн болон архитурчууд дэлхий гариг дээр хамтдаа ирэхийг бид баталж байна. Та бүхэн бидэн шиг баярлаж байгаа нь эргэлзээгүй. Орчуулсан Д. Энхжаргал.